Guten Tag. Өнөөдөр хичээлээрээ бүгдээрээ герман хэлний пассив цаг буюу одоо идэхгүй бус цагийн талаар сурцгаая. Герман хэлэнд одоо цагийг одоо идэхтэй буюу актив одоо өөрөө ямар нэгэн зүйлийг хийж байгаа тохиолдолд одоо хэрэгэлдэг цагийг хэлдэг ихгээ одоо явж байна гэсэн одоо их маха би өөрөө хийж байна гэсэн тэнгүүд пассив болохоор одоо тэр эзэн биен одоо хин хийж байгаа нь чухал биш ямар нэгэн байдлаар одоо хүнээр хийгдэж байгаа тохиолдолд одоо пассив буюу идэхгүй цагийг хэрэглэдэгэ. Пассив цаг нь яаж одоо хэрэглэгддэг одоо өгүүлбэрт одоо ордог вэ? Яаж хувирдаг вэ гэх юм бол одоо үйл үгийн werden гэдэг үйл үгийн туслах үйл үгийг аваад тэгээд одоо өнгөрсөн цагийн perfect цагийн үйл үгийн өнгөрсөн цаг дээр одоо цагийн төгсгэлийг авна. Жишээлх юм бол sie werden operiert одоо тэр эмэгтэй одоо хагалгаа хийлгэж байна гэсэн үйл үгийг одоо ингэж та пассив цаг дээр хувирах нь тэнгуут одоо werden тэгээд perfect одоо partizip 2 гэсэн одоо хувиргалтай хувирдаг байна. Ерөнхийдөө энэ цаг бол одоо германд одоо герман хэлэнд маш их хэрэглэгддэг цагуудын нэг. Шинжлэх ухааны хэлэнд одоо тэр хин хийгдэж байгаа нь чухал биш. Хамгийн гол нь тэр үйл явдал одоо хин нэгээр хийгдэж байгаа нь чухал байдаг. Тэр эзэн бол одоо тийм одоо тэрэнд одоо ямарч чухал зүйлийн нэг нь биш гэсэн үг. За жишээ нь одоо жишээ хөлбөр дээр авцгаая. Одоо тэр оюутан одоо хагалгаа хийлгэж одоо эмчээр хагалгаа хийлгэж байна гэсэн жишээ хөлбөрийг одоо дээр студент wird operiert одоо тэр аятан одоо хагалгаа хийлгэж байна гэсэн үг. Тэнгүүд одоо хинээр хийлгэж байна гэх юм бол одоо фон арт одоо эмчээр хийгдэж байна гэх юм бол одоо өмнө нь фон гэж ардаг. Тэнгүүл дээр студент wird vom Arzt operiert одоо фон гэдэг маань датив төгсгөл авдаг. Тийм болохоор дээр арт маань фон болж хувирсан байна. Энэ болохоор одоо цаг дээр одоо тэр хаалгаа хийгдэж байна гэсэн үг. Тэнгүүд одоо өнгөрсөн цаг дээр болохоор төвс өнгөрсөн цаг дээр бахетеруудын болохоор тэр студент бүрдэ опогерт одоо тэр оюутан одоо хаалгаа хийлгүүлсэн гэсэн үйлбэр байна. Тэнгүүд одоо perfect цаг дээр төвс бас өнгөрсөн цаг дээр болохоор студент ist operiert worden одоо sein гэсэн одоо үйл үг маань энэ цаг дээр одоо sein тэгээ partizip 2 sein operiert worden гэж хувирдаг байна. Жишээл энэ дээр бас одоо модал байр орох юм бол одоо дээр студент muss operiert werden. Тэгвэл энэ дээр болохоор одоо жишээ нь одоо би төмсөө арилгаж байна гэмэл их шэле ди картофен анд ята ин төмс одоо надаар арилгадаж байна гэх юм бол тэгэхээр одоо чи чухал биш тийм болохоор тэр төмс хий нэг нэр арилгадаж гин гэх юм бол одоо ди картофен верд гэшэлт одоо арилгаж байна одоо ди картофен верден фон миа гэшэлт одоо тэр одоо төмс надаар арилгадаж байна гэсэн одоо утга нь ингэж орчуулах нь монголоор тэнгууд одоо их маха майна хаус авгаба би одоо гэрийнхэн даалгавар хийж байгаа гэх юм л та гэрийн даалгавар хийгдэж байна гэх юм л дээ хаус авгаба wird gemacht die hausaufgabe muss gemacht werden одоо тэр одоо гэрийн даалгавар хийгдэх ёстой гэсэн тэнгууд die hausaufgabe wird von mir gemacht одоо надаар хийгдсэн одоо эзэн би энэ одоо чи өөрийгөө хийлгийг гэх юм бол von mir за тэгээд энэ дээр болохоор хэлэхэд одоо бүх одоо үйл үгнүүд одоо юун дээр пассив цаг дээр одоо
итгэхгүй цагаар хуурдаг. А гэхдээ зарим нэг одоо үйл хөдөлгөөнүүд одоо хизээч одоо пассив дээр хэрэгждэггүй эр хад курцэс хаага тэр одоо богинохон үстэйг мэн зи хад курцэс хаага богинохон үстэйг аа тэгээд одоо пассив эргэх үйл үг орсон тохиолдолд одоо тэр хүн одоо актив буюу юм хийж байгаа тохиолдолд эргэх үйл үгэн дээр пассив хэрэглэхгүй одоо их пуцэ миа ди цена одоо би шүдэ угааж байна. Эн дээр энэ цаг энэ одоо рефлексив үгнүүдээр бол хэрэглэгдэхгүй. Аа тэгээд бусад тохиолдолд одоо пассив цаг маань хэрэглэгдэх нэ. Тэгээд одоо чи өөр жишээ өгүүлбэр гэх юм бол би одоо хүүхдүүдэд одоо цэцэрлэгээс авж байна гэх юм бол их хоол маань кинда from kindergarten up би одоо хүүхдүүдэд цэцэрлэгээс авж байна гэх юм бол одоо пассив цаган дээр хэрэглэж болно. Die Kinder werden von ihrer Mutter abgeholt oder Hüftut oder jedere Zitzelgäse abholt beina Hüftut oder holt die Kinder essen gerade Hüftut holt oder gut in der oder passiv passieren weil das Essen wird gegessen oder holt oder idigdich beina oder хин нэгээр тэр бол дахин хэлгээд энд бол эзэн би чухал биш энэ одоо үйлдэл юу одоо юу гэдэг нь одоо бас wird gemacht юу гэдэг нь одоо чухал герман хэлэнд одоо маш өргөн хэрэглэдэг одоо цагуудын хэлбэрүүдийн нэг нэ. За тэгээд өнөөдөр үгээр хичээлээ төгсгий. Баяр тай. Tschüss.